Монголын аймшигтай сүнстэй 10 газар. Та сүнсэнд итгэдэг үү? Монголын хамгийн аймшигтай нууцлаг газруудаар аялахад бэлэн үү? Эдгээр газруудад юу болсон бэ? Богд хан уул бол монголчуудын хувьд ариун дагшин газар. Гэвч энд хачин жигтэй зүйлс тохиолддог гэдэг. Шөнийн цагаар хачирхалтай чимээ сонсогдож, сүнс үзэгддэг гэх яриа бий. Гандан хийд бол Монголын буддизмын төв гэсэн хэдий ч энд лам нарын сүнс тэнүүчилж хараалын эзэн болсон гэдэг. Энэ хийдэд ямар нууц хадгалагдаж байна вэ? Чойжин ламын сүм музейд аймшигт хараал бий гэдэг. Эндхийн үзмэрүүд өөрсдөө хөдөлж шөнийн цагаар хашхирах чимээ гардаг гэсэн цуу яриа бий. Улаанбаатар хотод олон орхигдсон барилга бий. Эдгээр барилгуудад хэн амьдарч байсан бэ? Тэдний сүнс энд үлдсэн үү? Говь цөл бол асар том, эзэнгүй газар. Энд төөрсөн хүмүүсийн сүнс тэнүүчилж хараалын эзэн болсон гэдэг. Бусад аймшигтай газруудын талаар мэдэхийг хүсвэл бидний сувгийг дагаарай. Эдгээр газруудын талаар илүү ихийг мэдэхийг хүсэж байна уу? Манай сувагт subscribe хийж, коммент хэсэгт өөрийн бодлоо бичээрэй. Дараагийн бичлэгээр уулзцгаая.